тэр нэслэгийн бүрэлдэхүүн бол одоо зурган дээр гарч байгаа ангууч буюу паттур байгаа. Тэгээд ангуучийн хувьд болохоор 2 жилийн өмнө одтой бүжиглийн шоунд төвтрүүлэгт оролцоод тэгээд төрүүлсэн шүү дээ. Тэгээд тэр төрүүлсэн шагналаараа болохоор Үнөр бүлгээ тасрамжийн газар Almighty гэдэг өөрийнхөө одоо тулааны юм клубыг нээсэн. Тэгээд тэрэнд нь болохоор одоо MMA жижигцүү гэхчлэн юм тулааны барилдааны төрлүүд ордог. Тэгээд ангуучлахаар өөрөө бас барилдсан. Тэгээд гурван юм Almighty клубын хүүхдүүд цуг явсан. Тэгээд яг нисгээс нь өмнө айгу хөөхөн хүүхдүүд мань ерөөсө нисч үзээгүй хүүхдүүд шин байгаа. Тэгээд яг ангуучин клубын хоёр хүүхдээс би ингээ эхлээ сурвалжлага авсан байна. Ингээ ангууч хатаага уучирсандаа маш их баяртай байдаг. Гэхдээ ингээ энэ залуу хүн дээр хийж байгаа үйлчлэл нь шагналынхаа мөнгөөр бас зөвөр гадагшаа тутагш явдаг ч мөөр байж болох байсан ч гэсэн тийм клуб нис нь маш олзуурах хөштэй санагдсан. Тэгээд туу гаруй хүүхдүүдс мань ерөнхийдөө бараг 40 орчим мань медаль хүртсэн. Гэхдээ одоо тэр зурган дээр байгаа одоо баннер бол 10 хүүхэд байгаа. Тэгэхэд энэ өдөр болохоор өсвөрийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн ингээд Монголоос бүр 53 хүүхэд баригдсан. А тэгэ дэлхийн бол бүр 100-аад улсын 5000 гаруй тамирчид өсвөр гэхэд бас хэдэн мянган гараал байсан. Тэгэхэд одоо ингээд амархан юм шиг харагддаг шүү дээ. Олуулаа медальтай тэгэл нэг юм медаль нь амархан олддог юм шиг. Яг үүндээ тийм биш. Ингээд сурчлал байж хахад хуйлал гараад ирж байгаа хөөхгүй. Тэр ичдийн орн гэдээ бас байдаг шүү дээ. Ичдийн орны хүүхдүүд байгаа. Одоо тэр дур доор зурган дээр байгаа Unique Academy гэдээ одоо юм автизмтэй даунтай хүүхдүүд байдаг шүү дээ. Тим хүүхдүүд маань хүртэл оролцоод ингээд үнэхээр бахархгүй шүү дээ. 9 цаг нисч очоод тэгээ бэлтгэлээ хийгээд би халаалтай гээд тэгээд тэр дэлхийн шилдэг олон орны хүүхдүүдтэй барилдаад ялагдаад гарч ирээд уйлж байгаа багшаасаа сонсож байгаа. Ялаад гарч ирээд дараа нь ингээд жохон одоо нэг 8 настайгаас эхлээл ерөнхийдөө өсвөрт маань бол нэг 13 4 хүүхдүүд байгаа. Одоо тэр хүүхдүүдийн хамгийн өндөр нь 14 настай. Одоо яг гихшлэнгийн төрөө 4 жилийн өмнө би ингэмэр санагдчихсан гэдэг шиг өндрөөр бол надаас бүр ингээл ах шиг л том залуу байгаа тох. Тэгэд айгүй ингээл том болоод гэл 28 онд бол ерөн жижигцүү олимпийн төрөлд орохно гэж яригадаг байхгүй. 28 оны олимпит би ормоор байгаа гэл айгүй тийм том өндөр байнд яриад хана. Хичээнд хэдэн настай ингээд чи би одоо 14 нас хүрч байгаа гэхэд л амар өсөглөн болсон. А жоохнууд нь бол бүр ингээл 8 9 настай хүүхдүүд. А тэгтээ гарч ирчээ ярьж байгаа нь бол одоо алтан медальтай ялагдаад мөнгөн медаль авсан ч гэсэн одоо ингээд медаль хүртээгүй үлдчихэж байгаа хүүхдүүдэд би хараад энэ медалийн үнцнийг би ойлгосон гэж яриад зогсчихэд хэлэнгэл одооний хүүхдүүд ямар хөөрх юм гэдгийг харж байгаа юм. Төгсгөлт нь яг ингээ Монголиа гэдэг энэ хувцас амсад бөөндөө тэр бичлэг хийсэн баг. Тэгэхэд 100 гаруй орноос хамгийн их нь Казахстан 200 хэдэн тамирчтай орсон. Хоёрт монголчууд 100 хэдүүлээ. Тэгтээ бид нари зөндөө олон медаль авсан юм биш. Зөндөө олон медаль гол нь тамирчид маань зартлаа өөртөө таасан зэрэг. Тэгээд энэ хүүхдүүдийн маань зардлыг одоо хамаатан садна. Гэтэл одоо ингээл ярилцлага өгч байхдаа бүх ээж аваах нь хамаатан сайтай агч нар маань таслаад би ингээд тэлхийн төвчэн дээр гараа зогсож байна гэхэд хөөрхөн тэр хүсэл мөрөөдлөөр бид нар ч бас тийм амар мөнгөтэй арт юм биш шүү дээ. Тэгэхэд арабт очиод байх тэр ч бодлол гэхэд өдрийнх нь 400 сая төгрөг тий. Тэгэхэд ингээд ах хүүхдүүд цогтой орж байгаа ч гэсэн хэдэн өдөр очиж байх хөлли онгоцныс л бүрэн шууд ирж очих нь хэдлэх хэд л нэг хүүхдээс нэг 9-10 сая төгрөгийн зардалтай явахад тэрийгээ төлөөд энэ спортынхын төлөө айгүй хөөрхөн тэгээд тийм бие авч явж байгаа нь бүр ингээд бие даацсан тий. Айлын нэг их хүүхдүүд өдөр тэнцэр тийм шиг ингээд 8 настай хүүхдүүд тэгээд юм барил тэр техник гин одоо тэр шүүгч нар харьцаж байхдаа одоо миний нэрэнд химбэлээ тэр тэгэл гарч ирээд би бинтэй хүндэлтэй харьцаад дараа нь ярилцлага өгч байгаа би бинтэйгээ хандж байгаа бүр ингээд нийгэмшсэн багасаа айгуу мундаг тэгээд спорт ч өөрөө бас хүнийг гоё төлөв шүүгч гоё болдог шүү. Тэгээд дээр нь яг олон улсын тэмцээнд очихоор бүр ингээд уур амьсгалтан дунд бүр ингээд хичнээн би зураглаачаа хийгээд сурчлагчаа шүний өвлөлгээ гээд ингээд явсан байхгүй. Тэгэхэд шүний 3 цагийн л нартай заа. Тэгвэл бол амжихгүй тийм одоо миний зардлыг холбооноос таасан. А тэгтээ дахиад зураглаашгүй дахиад 10 сая төгрөг учраас боломжгүй. Тэгээд ингээд зурга аваад шүн нь нэвлүүлээд оруулахгүй бол нөгөө юм нь хоцорчин. Тэгээд холбооны пэйж рүү ингээд оруулаад явчихад нөгөө хүүхдүүдийн хайрч хүчээр ингээд сэргээд өгдөө юм лээ. Монгол болохоор ингээд би чинь нэг 8 цаг унтах сонирхолтой. 5 цаг маг ингээд ажил. Ер нь ингээд нойр морь хүрдэг. А тэнд чинь дээр нь халуун орон дээр ингээд амар олон хүүхдүүд медаль тэр нь ард нь хүлээж байгаа эцэг гэл ботонгот яалтчгүй бүр ингээд сэргээл юма хийгээл ямар санагдтай юм лээ. Тэгээд спорт ч өөрөө Бэкитэй ямартай баяр үргээ одоо цаг тухайд нь болж байгаа бүх мэдээллийг эсвэл дор дор нь оруулаад байсан. Тэгээд дээрэс нь ангуучт бас баярлаа. Өөрөө сурчлагаа хийгээд зураглаачаа хийгээд монтажаа хийгээд гэдэг ч юм бас л тий. Миний мундаг шүү. Батөр ангууч бид нар бас нэг юм ярихад өөрөө холимог талааны тамирчин шүү дээ тий. Багаасаа яг юм холимог талаанаар яг орлогоо спорт гэж үү гэдэг юм. Амар юм юм. Одоо л зэрэг ингэ жижиг зүүр өнгө орцсон юм шиг. Ямар ийм авьяастай байдаг байна.
ээж аавна. Ээж аав чи яхаараа юм аа. Чи яхаараа юм аа. Тэгэд ер нь ааш цаана. Энд л ээж баг. Айгу тийм юу юм блэ хүүхдүүдтэйгээ тоо. Өгөгцөн бас амьсгал байх шүү. Ээж ааваас энэ. Яг өөрөөсөө хөгжүүлсэн байх. Тэ энэ одоо төлөвшөл ээж ааваас өвлөгдөж байгаа. А тэгэд үүн дээрээ хойл гарах уу? Тууштай. Миний нэст боломж байгаа шүү. Өөртөө байхгүй. Гол нь өөрийгөө уралч чадсан гэдэг. Спортоор сайн хичээлдэг. Одоо тэгэл урлагт авьяастай байна гэж одтой бүжиглэлд орохдоо өөрөө бэлтгэлээ сайн хийсэн учраас тэр чинь тий. Тэрнээс зүгээр л гоё сайхан залуу байлаа гэл өөрөө хичээхгүй бол энэ төвшин төрөхгүй. Тэгээд би яхаа ангуучтай өнөөрсө харьцаж үзээг таарч байгаагүй. Ямархан байна. Тэгээд тэнцэнт явахтай яхаа ингээл нэг юм олны танил болцсон тэгэл нэр алдартай хүмүүс ч их цантай байдаг шүү дээ. Тийм байх юм болов зүгээр ингээд телевизээр гарахтаа нэг гоё ярьчаад юмны цаа нэг мухаа явдаг шүү. Тийм байх болов гэж жоохон тийм бодолтой очсон байхгүй. Тэгээд ингээд яг хүүхдүүдтэйгээ бүр ингээл бараг аавн ч юм шиг ахан ч юм шиг нөгөө тий алматик клубын хүүхдүүдэд тоглолоо нөгөө хүүхдүүдэд ч дэмжилтэл бүгдийн урайлал Монголиа гэдэг бүгдээ ингээлта тэгэлта гэдэг нэг юм цаанаасаа ирч хүчтэй а тэгээд тий энэ жиж зүгийн энэ холбоо маань одоо 15 жилийн ойтойгоо одоо энэ жил тохиож байгаа тэг эрэгчлэл болохоор 23 онд Монгол дэлхийн аварга шалгуулалт тэмцээн зохион байгуулж бас Монголд маш олон орны тамирчид ирэн тэгээд яг жиж зүг гэхээр олимпийн төрөл биш болохоор хүмүүс нэг сайн мэдэхгүй байгаа тэгээд яг үүндээ л одоо MMA UFC-гийн гол одоо юм хөвтэй барилдааны гол суур болсон маш олон жилийн түүхтэй юм одоо спортын төрөл байгаа тэг Бразилийн жиж зүг дэлхийд бол энэ жиж зүгийн тамирчид бол америк гад байдаг. Олимпиад бол юу байх юм бэ? 28 оноос бол ер нь үзүүлэх төрлөөс эхлээд ингээд ороод цаашдаа ингээд олимпийн төрөл болох гэж ярьж байгаа. А тэгтээ дэлхийд өрсөлт дон бол үнэхээр кул байдаг. Тэр жижицүүгийн шүүгчд нар нь уур амьсгал нь одоо би нэг жил хасаа өмнө олимпиад явжсэн шүү дээ. Тэгэхэд ингээд олимпиад бол бас мэдээч олимпиад бол спортын ноён оргил болохоор үнэхээр жаргаж исэн. А тэгэхэд сая ингээд явхад тэр шүүгч одоо өөрийнхөө мэдэрдэг тэр мэдрэмжийг яаж тайлбарлах юм? Бусад спорт мэдээж сайхан байдаг гэхтээ жижиг цугийн ингээд жоохон хүүхдүүдээсээ том хүртэл хүндлэн бусад спортчсан хүндлэлтэй. Тэгэхдээ бүр цаанаа л нэг өөр. А тэгээд шүүгч нарынх нь ажиллаж байгаа бие авч явж байгаа байдалтай. Тэгээд цохон байгуулалт тэр гэпэр гэдэг юм. Жаргаад итгэв шүү. Бүр наадтай мэдж байгаа. Жаргалтай 7 хоногийг нэг хүнчлэн өнгөрөөсөн байна. Бэг гэж юу? Ёо, энийг та хийчихсэн юм. Би зур суралцалж явж байгаа холбоо нь өөр тий холбоо нь өөрөө ингээд ирээд бэлтгэл хийгээч бэки болно шүү дээ. Гол нь хитэн настай ч хүн хэлж болдог. Одоо ингээд 40-тэй 50-тэй 40-тэй 50-тай байгаад бэлтгэл хийдгүү. Одоо нөөск авах шүү дээ. Нөөск авах ч одоо 30 гарсан байж байгаа л жижиг зүгээр хичээллээ. Тий гол нь тууштай л хүүрэл тууштай хичээлж одоо 4-5 жил хичээллээ. Тий Азийн аваас медальтай болсон юм шүү. Тий одоо тэл нангууч байна. Jim Mobile-ын захирал ташны мах сай бас ингээд дэлхийн аврал руу очиж гэлж зодголсон. Тэгэхээр ингээд бизнесмен хүн, урлагийн хүн одоо хин байдэн те. Тэгэхээр альва спортч жоохносоо ингээд хичээлдэг шүү дээ. Тэгжээж амжилт гаргавал жижигцээ бол ингээд нөгөө бүс бүсээрээ ялгаатай насны ангилтай гэдэг болохоор болно. Чи хөнгөн шиг таах жим баах. 48 кг жин. Хасах. Тэгэж шүү дээ. 48 доош явчихлаа. Гэ гарантий. За шидүүлчих юм байна. За байна байна. Тэгээ сайн. Чи бага 12 дэх хүүхдэд нийлүүлж байгаа алах юм шиг. Килограмм л таарах юм бол тэгээ. Килограмм таарвал одоо ингээд одоо анаучн дээр яривал цагаан бүснээс эхэлнэ хамгийн нэг бага бүс учраас цагаан бүсний хас 48. А тэгтээ бас мастерс ангилна гэж явна. Хүүхдүүдтэй барилдахгүй. А тэнгуут чи үеийнхаа одоо жиндээ таарсан хүмүүстэй барилдахаар амжилт гарахын ч гэсэн айгүй боломжтой. Тэгэхээр одоо телевиз үзэж байгаа үзэгчид маань бас нэр үнэхээр 50, 60-тай, 70-тай, 40-тай, 30-тай, 10-тай ч гэсэн хитэн настай ч гэсэн жижиг спортоор одоо хичээлэхэд оройтхгүй. А тэгээ гол нь бас хөвтөөс барилдуулахаар одоо жуудаа өндөрч ингэж авчиддаг шүү дээ. А тэгэхэд хөвтөөс барилдаг гэдэг утгаараа нөгөө бэртэл бахтай одоо боож өчнө гэсэн үзүүлэлт болохоор. Тэгээд боож чинь нэг өөр ингэ болохгүй байлаа гэж бодход ингээл тайп хийгээл босоод ирнэ да яг юм бэртлийн хувьд бол маш бага биеэсээ халаагаал барилдсад би нэг сар гарантай их шав дэвжэнэр битгэл хийжсэн тэгээд дандаа 14 настай хүүхдүүдтэй наваа барилдсан дандаа байна нар тэгээд би нэг удаад нь болохоор ингээд жоохон цалхуурсан тэгэхэд би өөрөө яг биеэрээ мэдэрсэн нэг 40-оос цаг бэлтгэл би халаалт хийдэг хөөхгүй дөнгөт ингээд хуцаа сольчихвол гээгээ өмсчихвол завсраар нь хараа сууц суучаад 10 минутын өмнө тасгалын харж байгаа шүү за банк барилдааны өмнөх юу орж байгааг нь мэдэнгүүтээ би халаалт уусах 10 минут нь би гараад ирсэн баг. Тэгэл нэг хутлаа жоохон гүүч мүжаал тэгэл барилдах болгон дээр ингээл оноо аваал ингээд барилддаг хөөхгүй. Тойргоороо тэгээ шууд барилдсан чи тэр үедээ ингээд мэдгэдэггүй. Тэр халуун дээр нөө бэртэл чи мэдгэдэггүй гэдгийг сонсчээсээс өөрөө мэдэрсэн чи харьцан чин ингээд хөвтөж болохгүй амсгалч болохгүй ачам бол чин тэгсэн чи ингээд би халаалт тутуу хийгээ шууд барилдсан чи хүний болчин юм чи болтгоом лээ. Тэгэл нэг сар хэртээ айгу сонирм
бэлтгэлтэй явж хагаад тэгсэн чинь корона гараад бүх нөө заалыг хаагаад тэгээ тэрнээс хойш мэжичцэгэн бэлтгэлийн карьер тэгээд дууссан. Тэгээд сэргээх боломжтой. Сэргээх боломжтой. Ахуй хүмүүдээ ер нь юм жүжигцүүгээр яваалмаар юм шүү. Би амгаалсан. Тэгээд бэртэл бас баг. Бэртэл багтай спорт учраас тий. Таэквондо бас охтууд ер нь хэдэ сурал гоё их тий. Гоё. Би бас таэквондоор бас жоохон бэлтгэл хийж үзчихсэн. Тэгээд сунгалт нь сайн. Дээр нь бас бие хамгаалсан. Чи ч баг эмгтэй ангуч юм биш. Жоохон амхан залхаас. Амар чи хэдэн оных юм бэ? Би насын нас суугаагүй. Гэтэ ойролцоо нэг 90 мөрөө авах гэж бодох юм. Тийм. Эсвэл юм залуухан би яа гэх вэ? Тэгээд ангуучин би бас авах гэж боддог байсан. Амар тийм шоу. Үй тингийнх юм шүү дээ 94 мөрөө. Аа. Ер нь амар тийм шоумен юм байна гэж бодчихсон. Шоумен байсаар үгүй бол байгаа. Грил юм билий. А тийм үү. Одоо бол бүр ханжаагаа байлгүй. Тийм. Одоо илүү хүнлэг байгаа байна. Ангуучин хэрвээ яриаг нь оруулах боломжтой байлаг нэг хэсгийг сонсоо тэр надад амар зүв санагдсан гэд би асуусан байхгүй чи ингээд өөрөө хүүхдүүдээ оруулахаас гадна өөрөө ингээд бэлтгэл хийж байна. Энд чи айгүй мундаг байна. Ингээд альва зүйлийг цуг мэдрээд явах гоё гэх дүүрээ ингээд тиймээ яг ингээд зүгээр л мөнгөө өгөөлтэй нэг мөнгөтэй ахтай очицсан хүүхдүүд ингээс илүү өөрөө бэлтгэл хийгээд өөрөө ингээд нөгөө хүүхдүүд маань ингээд айдл болоод тэ ангууч ах мундаг байна. Ямар гоё юм. Би энэ хүн шиг болно гэж өөрөө үлгэрлэл нь гоё учраас би өөрөө ингээд явж байгаа. Тэгээд ийм жижигсүүдэрээ тийм гоё байна гэдгийг ингээд харангуут бүр л нэг айгүй ангуучд баяр үнээр байна. Үлгэр дураал үнээр хүүхдүүд үзүүлж чадчихсан гэсэн байна. Бас альва зүйлийг өөрөө тэгээд хамт явах нь илүү үр дүнтэй байдаг. Дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд ч гэсэн хүүхдүүдээ оролцуулахаас гадна өөрөө 69 кг-ын чинд бас оролцсон. Тэгээд жин хассан уу ер нь дэлхийн аврах яг оролцох мэдрэмж нь ямар байв мэдээж мэрэгжлийн холмог тулааны тамирчин ч гэсэн бас дэлхийн аврагын төвчэй гэдэг маань бас өөр мэдрэмжийг төрүүлсэн болов. Тэг, яг гоё асуулт байна. Яг хамттай явах нь зүйтэй. Одоо би үүсгэн байгуулчаал сайхан гизээ хэлэл хөвтөл зардал мөнгө нь гаргачаал байж болохгүй. Тэ хүн болгонд ийм хүүхдэд болгонд ийм хэрэг хэрэгтэй ялангуяа яг Монгол ойрынх нь тэ ах нь вэ нү аав ээж нь вэ нү хүүхд болгонд хэрэгтэй. Тэгэхээр манай энэ яг асрамжийн төвийн энэ хүүхдүүдэд тэ би өөрөө клубэ байгуулснаар энэ хүүхдүүд надаас суралцдаг, үлгэр жишээ авдаг. Маш олон зүйлийг ингээд одоо зориг тавьж эхэлсэн. А тийм учраас би өөрөө бас энэ жижигцэн спортт нь хамтдаа бид нар цуг эхлэгээд ер нь эхэлж байгаа та сүүлийн 2 сар яг тасралтгүй ер нь бэлтгэл хийгээд урам зориг өгч бас нэг хүнд чинь нэг бахархуулах тед нартаа бас нэг өнгөрөх те нэг гоё мэдрэмжүүд байдаг. Тэгэл энэ хүүхдүүдтэй бас нэг те ангуучлаа ямар мундаг юм гэдэг нэг юм бас сэтгэлийг төрүүлээд урам зориг өгөх зоригтой өөрийгөө бас давхар сорьсон. Тэгээ надад бол маш сонирхолтой нэг 2 сарын бэлтгэлийг хийж маш гоё аялал явагдчихээн.